тас сайхан чухал бас онш гэдэг юм уу гадаадын шууд хөрөнгө оруулалт гэдэг юм яагаад энэ Монгол улс багсаад байхгүй болж байгааг нэг шалтгаан энэ хайгуултай холбоотой гэж та үнэн хэллээ. Тэгэхээр энэ цаашдаа энэ хайгуулын төсөөлөл зэрэг олох үйл ажиллагаа ер нь хөнгөвчлөх хэрэгтэй. Бид нар мэдж байгаа шүү дээ жишээлбэл нэг уурхай нэгэд одоо жишээлбэл өглөө өнөө маргаа яваад байдаг цахан сургаачлагт 20 жил хайгуул хийж орд болгосон гэж гард ярьдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг нэг юм том орд чинь хайгуулын зөвхөн 20 30 жил хийгчээд одоо эн чинь яг л 50 60 70 нэвих бах одоо технологи техник сайжирчсан мэтэж богино хугацаанд орд болгож болох бах. Тэгтээ дор хаяж дундаж одоо хайгуулын лиценз орд болтлоо бол 10 жил байгаа шүү дээ. 10 бол мэдэхгүй бас одоо богино хугацаанд орох бах. Тэгэхээр энийг харж хэвэл бид нар 4 жилийн дараа 8 жилийн дараа нэг ч хайгуулын лиценз авахгүй нөгөө баахан pop нөхдүүд pop юм уу яриад байгаль орчныг хамгаална газар эхлэлхийгээ харилж ингэж ярьцгаагаад ингээл 8 жилийн дараа бол Монголын уул уурхай гэж байхгүй болно. Тэгэхээр энэ хайгуулын лицензийнхэн тэр авдаг өгдөг тэр журмаа хөнгөвчлөх хэрэгтэй, тодорхой болох хэрэгтэй. Дээрээс нь энэ гадаадын хөрөнгө оруулалт багасч байгааг нэг шалтгаан ялангуяа лицензтэй шалтгаан бол нэг ийм хууц цаас засгийн газраас өгчдөг. Чи ингэж хайгуул хийгээд бүх эрсдлийн даагад хүмүүс мөнгөө хийгээд хайгаад уурхай гаргаад ирэхээр нь өнөө олон шалтгаануудаа тоочоод нөгөө энэ лицензийг өгсөн засгийн газар хаваагаа мэддэггүй. Нөгөө хүмүүс нөгөө гадаадын хөрөнгө оруулагч нөгөө мөнгөө хийж хийгээд тэр чи хэдэн хувь нь олдог юм? Тэ мэ? Одоо 20 30% нэг юм олвол азтай. Тэгээд юм ашиглах газрыг ашиглуулдаг бай. Тэгээ өнөө улаан уурхай юм засгийн газар нь хаа байгааг мэддэггүй. Өнөө өгсөн хайгуулын хийгээ мөнгөний хийлэгдсэн. Тэгэхээр араас нь энэ явууж хайгуулын лиценз өгсөн юм бол энэнийн орд болгоцсон тэр хөрөнгө оруулагчид орд болгоод ашиглах болцоог нь засгийн газараас олох хэрэгтэй. Тэгвэл хаа хамаагүй нь гудамжны нэг улс төрчид энд энэ нугаа орон нутгийн нэг лобби үлгүүд энэ ажлын зогсоолыг энийг араас нь тав хүн хатуу анхаарч хэржүүлэхэд анхаарах хэрэгтэй. Энтэй холбоотой хуулийн өөрчлөлт мөрөлдөлт оруулах бол энэ удаа яруу одоо төрхөн шиг одоо энэ их хурлаар оруулж энэ хуулийг тодорхой болгож хамгаалтын сайжруулж тэр гадаадын хөрөнгө оруулагчч нь орж ирнэ. Тэгэхэд бид бүхэн нэр хүндээ сэргээх хэрэгтэй. Зарлах хэрэгтэй. Бид нар одоо тав хүн дахин нэг алга дарам цаас өгчөөд тэгэд тэрний хараас ингэж хариуцлага хүлээдэг болно. Гадаадын хөрөнгө оруулагчд хөрөнгө оруулаад 100 саяар нь хөрөнгө оруулалт хийж хайгуул хийгээд орд болгочхоор нь ашиглуулахгүй хохироодгүй бид нар ингэж төлнөө гэдэг юм. Тэ мэ? Хохирлийч барагдуулна гэдэг зорхоолж хөрөнгө оруулагчд орж ирнэ шүү дээ. Тэгэхээр энэ дэр уул уурхай юм хатуу одоо бодлого анхааруулад цаашдаа ер нь гадаадын хөрөнгө оруулагчд энэ хайгуул ордоо улсын ханаос хөлийг нэмэгдүүлээ, бодтой сайхан нэмэгдүүлж баялаг үтээ, баялаг болгоё гэж байгаа бол энтэй холбоотой тэр одоо хууль өөрчлөлт оруулах хэрэгтэй байдаг юм уу? Эсвэл одоо байгаа хуулиудыг бас бид нар хэрэгжүүлж чадахгүй байдаг юм шиг байгаа нь та. Тэгвэл ингэж хэрэгжүүлэхэд тэр хүндрээд байгаа болохгүй, бүтэхгүй тэр гацаагаад байгаа асуудлууд нь юу байгаа юм? Энийг их хурл дээр одоо энд одоо энэ чиглэл энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг батлуулах үед орж ирж яригдвал цогтой болцсоо байвал оруулж ярьдгаа сайн байшгүй. За тэгээ таны ажилд амжилт төгсөө.